ажиллаж байна. Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерхий командлагч хөрөлсөг Батлан амлах салбар зэвсэг түвшний бие бүрэлдэхүүний төлөөлөлтөд уулзлаа. Манай улс өнгөрсөн 24 жилийн хугацаанд нэгдсэн үндэсний байгууллагын их хэсэг болох болон олон улсын цэргийн ажиллагаанд 23 мянга гаруй албан агчаа оролцуулж Монгол цэрэг дэлхийн цэрэг болж чадсан. Ерөнхийлөгч 2023 оныг төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын залуу офицерын жил, 2024 оныг ахлагчийн жил, 2025 оныг ахлах офицерын жил болгосон. Энэ хүрээнд алба хаагчдын эрх зүйн байдлыг дээшлүүлэх, ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, гэр бүл нийгмийн хамгааллыг дэмжих мэдлэг чадварыг дээшлүүлэх, албаны хандлага, итгэл, үнэмшил, урам зориг, манлайллыг нэмэгдүүлэхэд чиглэсэн олон ажил хийж хэрэгжүүлжээ. За Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэгчний ерхий командлагчийн манлайл тэр үний аюулд ороод Монгол Улсын Батлан амлах салбар тэр дундаа зэвсэгчний хууль тогтоомжтой холбоотой асуудлууд өнгөрсөн хугацаанд олон чухал шийдлүүдийг гаргаж ирсэн. Тэр дундаа үндэсний сөрөн засаглах чадамжийг нэмэгдүүлэх тал дээр бодлогын бичгээр боловсруулж гаргах, за Батлан амлах бодлогын үндсэн баримтчин хууль эрх зүйн тогтолцоог боловсруулах тал дээр бол олон чухал шийдлүүд гарч Монгол Улсын хурлаар хэлцэгдэн батлагдсаж тэр нь өнөөдөр Монгол Улсын Батлан амлах салбарт том өгөөжийг өгж хэрэгжээд явж байна. За мөн түүнээс гадна цаашлаа цэргийн албаны тухай хууль, за цэргийн албаны тухай хуулийг дагалдаж гаргах дурам журмууд, за мөн цэргийн эд хөрөнгийн хариуцлагын тухай хууль, за улсын эсхийн тухай хууль гээд тодорхой цаг үеийн шаардлагаар өөрчлөлт оруулах, нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдээр бид хүмүүс ажиллаж байгаа. Энэ бүхэнд Монгол Улсын ерөнхий зэвсэгчний ерхий командлагчийн өгсөн үүрэг чиглэлийн дагуу бид хүмүүс энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэн удахгүй улсын гол засгийн газраар өргөн барьж хэрэгжүүлж батлуулж ажиллахаа илэрхийлье. Тэр бомод хөдөлгөөнд манлайлан оролцож байгаа. За бид ямар зорилт тавьсан бэ гэвэл 2030 он гэхэд бид 27 сая мод тарих зорилгыг тавьсан. За өнөөдрийн байдлаар 4 жилийн хугацаанд 3.7 сая мод тарьсан байна. Тэгээ цаашдаа энэ зорилтоо бүрэн хэрэгжүүлэхээр зэвсэгчний нийт бие бүрэлдэхүүн, зэвсэгчний нэгтгэл анги салбарын алба хаагчид маань итвэхийлэн ажиллаж байна. Төр засгаас Батлан хамгаалах болон зэвсэг хүчний салбарт хийж байгаа шинжилэлт асралтгүй үргэлжилж байна. 2027 оны 1-р сарын 1-ний өдрөөс аслагдсан цэргийн ангийн хүүхдтэй гэр бүл алба хаагчид хүүхдтэй гэр бүлд улирал бүр хөдөлмөрийн хөлжний доод хэмжээгээр олгодог урамшуулалт хамрагдана. Мөн оноос эхлэн 5 жил доктор сурчилтад ажилласан цэргийн алба хаагч мөнгө урамшуул авч байх юм. Дэмжлэг нэг шаардлагатай бол орон сууцах, шав байшин худалдаж авах урьдчилгаа төлбөрт зориулж нэг алба хаагчид 20 сая төгрөг олгоно. Энэ хүрээнд 200 алба хаагч 4.1 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламж авах бол 150 гаруй хүн дараалал харгалзахгүйгээр ипотекийн зээлд хамрагдахаар байгаамаа. Мөн жижигдэн үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн бичил бизнес эрхэлдэг гэр бүлд хөнгөлөлттэй зээл тусламж үзүүлэхээр төлөвлөжээ.